Record. Share screen. Окей. За, нэг их амар уштаар хийхгүйгээр та бүхнийг удаан залхахгүйгээр болно. За. Энэ Ronic Hedupcsuszki гэдэг за энэ одоо миксер, Gemma-гийн миксер ийм одоо эд байгаа. За. Солонгоц зарагдхын 630 гэж байгааз. Тэгээ зарагдхын 630 та би үнийг нь дуудчих юм ана ханзаа ёо. А дараа нэг нөө үн асуугаад байдаг болохоор Shopee-ийнх нь үн вэ шүү. 450 гэж илүү. За. А нөө скриншот хийсэн болохоор манайха орж ирэхдээ сайхан дуугаа гоё хаагаад ороод ирээрээ. Шопи мөн 450 гэж юм. За, зарагдхын 630. А гишүүний үн болохоор шопи мөн. За, гишүүний нэг хараад үгээ. Таунзунай 185,000 PV. А байна. За, 580,000 ва 185,000 PV. Пи бол ажгүй өндөр одоо юм байна. Зя. Тэгээд энэ миксер маань одоо ямар ашиг богдлттай вэ? Яадаг вэ? Ямар онцлогтой вэ гэд тэ. Тэгвэл тэрийг нь арай. За, нийт бол 2 литрийг бид нар энэ одоо жуускинд боловсруулах боломжтой байх нь байна. За, нэг жилийн хугацаанд тэ ямар нэгэн одоо өвдрэл гэмтэл гарах юм бол Солонгос доторх одоо цахиалгыг бол асуудалгүй компанийн зүгээс нэг жилийн батлан долт өгч байгаа юм байна. За. Ямар ч үн төлбөргүй засаж янзлан гэж шүү. За. За. Тэгэд энэ бичлэгийг хамт харъя. За, бичлэг та нарт харагдчихэв үү? Явж хэлж байгаа нь. Окей. За, бичлэг харагдчихаа. За, бид нэр олон төрлийн ногоо хөгөө олон төрлийн ногоонуудаар нэг дор одоо шууд усыгэл буцалгаад тэ энэ маань бидний хүснээр ингээд гоё жүг болгоод гаргаад ирж байгаа хэвгүй юу. А олон жимсүүд гэсэндээ хойлоод халаагаад гаргаж ирж явж байна. Таны хийж иддэг одоо зутан юу байна тэ халааж идэх юм уу? Бүх төрлийн одоо зутанг бид нэр энэ хэдүк жуускигээр хийх боломжтой байгаа. За, зутан маш сайн гэж жимсийг миксерчих юм бол одоо жимсний жуус ч гэсэндээ гаргаад ирж байгаа хгүй юу ер нь. Аа. За. Дараагийн одоо хэрэглэх одоо гайд байна. За. Хэрэглэхдээ за. Яаж хэрэглэх вэ гэхээр за тэрэнд нь За аяар. За тэрэнд нэг юм. А одоо энэ дээр нэм таглаг тагшин байгаас энэ таглаг тагийг нь ингээ дээр нь хийгээд ахаа хажуу тал дээр нь энэ тага байрлуулад ар талд нь зэрэг ингээ орж ирэх хэрэгтэй байгаа. Сайн юм бичлэгэн дээр хараарай бичлэг хараар манайха. А за ингэчээж хэрвээ энэ тагийг нэштэ буруу тий одоо байрлуулчих юм бол эсрэг тал руу нь байрлуулчих юм бол энэ гэрэл нь асахгүй доо талд нь гэрэл асдаггүй юм анахаа. Тэгэхээр тэр дээр нь байгаа тагийнх нь хэсэг бариулынх нь тэр хэсэгт орж ирчээч энэ зөв болноо. Зя. Энийг нь надаа ингэчих зя бичлэг нь. За тагын. За яг саяны шир дээр 000 гэсэн тэмдэглэл гарч ирж байгааз. А энийг асаагаад эхлэхээр манайхан захийн нэгэн тайлбарлахад одоо Окей. Тэг яг ийм 000 гэсэн гэрэл зүг болох юм бол ингээд 000 гэсэн гэрэл юм 40 ингээд гэрэл нь асаад анивчад ороод ирдэг хэвгүй юу? Тэг юм бол одоо та бид нэр 00 асны дараа
дараагийн зүйлийг дарж болно гэсэн утгатай болж байгаа. За. Я. За, хамгийн өндөртэй 100 градус хүртэл халдаг. Одоо тэг хальж алиа зүйлийг буцлах чадалтай байх нь. За, тэгээд маш өндөр одоо нөгөө нэг технологитой учраас жижигхэн буталж өгдөг онцлогтой байгаа. Тэгээ бүхтэн том биш, маш жижиг одоо буталж өгдөг чадалтай байгаа гэсэн. За, дуу юу гэхээр одоо буур цэгний сүүгээр одоо хийсэн одоо эрүүл мэндийн зутан гэж яригдаг тийм. Ер нь бүх төрлийн одоо зутан бид нар амархан бий болгох хэд боломжтойгаа. За, эдгээр дээр нь одоо ингээ харах юм бол дээд талд нь ингээ цаг нэмэх зориулт байгаа хгүй юу? Энэ шигаан энэ нэштэй англиар ингээ бич солонгосоор байдаг учраас хүмүүс асуугаад байдгийн. За, энэ бол шигаан гэдээ байгаа энэ курсор байгаа хэсэг бол энэ цаг. За, энэ сугдуу гэдээ байгаа нэсрэг талд байгаа хэсэг нь бол хурдыг нь хэлж байгаа. За, тэгэд энэ чонхёр жуус гэхээр одоо цэвэр жуус ингээ гарган гэдэг багхгүй. Гэтэ яг цэвэр жуус гэхээр бүр өртөгнийг нь шүүгээд ингээд бүр шив шингэн жуусыг гаргахыг хэлж. Энэ нөгөө жижигхэн буталж чаддаг учраас энэ хэдэг одоо жуус гэж нэрлэж болохоор хэмжээнд маш сайн буталдаг учраас жуус хийнэ гэж хэлж болж байгаа юм. Аа. Гэхдээ жуус гаргадаг машин чинь бүр тустай байгаад штэ. Ямар ч нөгөө нэг өтгөн мөтгөн юмгүйгээр буталдаг одоо тийм жуус шахагч байгаа байхгүй юу? Тийм жуус шахахыг тэгж олж жуусыг шахахгүй шүү манайхан за. Маш сайн эргүүлээд бүгдийг нэг тэгшлэн буталж өгдөг учраас бид нар энийг одоо жуус гаргаж авч боломжтой гэж хэлж байгаа юм. За, ахиад гэхдээ энэ жуус шахах өтгөнийг нь ингээд тэр чигээр нь авчингуудаа өөр юм дээр одоо юу гэдэг юм маркчд өөр юм дээр тавиад ингээд шүүсэг ингээд гарах зориулалт тайгаар дээр нь юм хар юм жуус шахдаг юм таг бол шахдаг юм бол дагаад ирдэг байгаа. Энэ хэдэг жуус гэдэг манай миксер дээр. За, тэгээ энэ одоо хоёр дахь одоо чонгёр жуус хэрэг одоо бүр шингэн маягийн жуус за хэдүк жуус хэрэг эрүүл мэндийн жуустэй эдгээрийг бол энэ дээр хийх ба бүрэн боломжтой за конган жуу гэхэрэг эрүүл мэндэд одоо энэ яг курсор байгаа хэсгийг манайхан хараараа эрүүл мэндийн одоо зутан буюу броколини зутан юу гэдэг нь те эрүүл мэндийн хэрэгтэй зутан одоо бид нар энэ миксер дээр хийх боломжтой байгаа за мөн дүүю буюу буурцгийг бутлаа сүү болгож штэ тий буурцгийн сүүг ч гэсэндээ бид нэр өн миксерээр бас гаргаж авах боломжтой байгаа. За, хүүхд үеийн хоол одоо хүүхдийн хоол ямар ч хоол байж болно тий. За, хүүхдүүдийн хоолыг бас бид нэр энд хийх боломжтой ахна байна. За, бүх төрлийн смуди бас бид нэр хийх боломжтой байгаа. За, зөвхөн ийм үр тариаг аваад энд явал бүнсээ хэрэг сэчок бид нар бол бутлах гэсэн байхгүй юу? За, маш жижиг хэмжээнд бол буталж бас чаднаа. А мөн цай бид нар одоо эн чинь өөрөө нэг халахаар 30 минут яваад швэ ханбан ча гэдэг хэсэг дээр нь тавиад та нар ингээ эдэшүүлдэг цай байх юм бол энэ цайгаа усаа хийгээл цайгаа хийгээд эдэшүүлдэг цайны хэсэг дээрээ тавиад бид нар бас одоо цайгаа эдэшүүлээд уух боломжтой байгаа. За, тэгэд энэ дор нь шижаг юм уу жүнгүү гэд энийг бүгдийг зогсооё гэх юм бол энэ курсор байгаа хэсэг дээр ажил нь бас зогсоно. Энэ хоёр дээр хуулийн дээр нь энэ нэг хэсэг дээр бол ажил нь бас зогсох нь шүү тэ. За, яаж хэрэглэх нь нөгөө хүмүүс яг энэ товчуудыг асууад байдаг учраас өнөөдрийн энэ хичээл дээр би тайлбарлалаа. Сайн сонсоорой. За, энд ясам ногоо хийг олон хийг олон төрлийн бүх ногоонуудыг хийж байгаа сая ингээ 17 минут буцлаад одоо энэ халад 17 минут буцлаад 3 удаа нөгөө миксердэж те буталж өгдөг одоо өгч байна гэв. За,
Тэгээ юм хийж идэхэд те маш амар учраас та бүхний ажлыг асар ихээр хөнгөвчилж өгсөн. Одоо ястай тэгдэж би ч яг өмнө ингэсэн байхгүй юм халдаг энэ манай эмигсэр байхаас өмнө манай хүүхдүүд чинь Солонгос төрсэн хүүхдүүдтэй зориулал ийм алимаар те алимын нухаш хийж өгөхгүй л тагоондоо буслагж байгаа тусад нь ахиж аваа тэрийг миксер лөө хийж тэгж одоо хүүхдийнхээ алимны зутан хүүхдүүдийнхээ юм хийж өгдөг байсан. Одоо бол эн чинь тэгээд бүгдийн те хийгээд буслаад бутлаад гаргаад ирж байгаа байхгүй юу? Үнэхээр амар. За тэр ингээ одоо саяны чонёр жуус буюу одоо нөө жуус одоо хийдэг хэсэг дээр налим одоо ногоод хийж агаад эргүүлчихлээ шүү дээ. Тэгэд энэ дээр болохоор нийт 20 секунд ажиллаад 10 секунд амраад ийм 3 удаа яг ингэж эргэн нийт 3 минутын хугацаанд эргэн гэж байна. За. Таван удаа ингэж давтах юм байна. За. За. Тэгэхээр саяны одоо жоох урагшлах юм бол бид нэр гараараа ингээд өөрөө автоматар те бид нэр тохиргоо хийж болно гэж саяны цаг байгаа хэсэг ясан штэ. За. Зүүн тал дээр тэр сугдуу гэдэг буюу хурд байгаа хэсэг дээр хүн дарахад те 1 2 3 4 5 6 7 8 хүртэл явчихна. Энэ маань өөрөө 8 удаа эргэх хүртэл ингээ эргүүлэх юм байна. Эргүүлнэ гэсэн үг. За, цагийг нь болохоро тий 5 секунтээр нэмэх боломжтой юм байна. Одоо минутыг нь 5 секунтээр. Яа, автоматар бид нар өөрөө ингээ цагаа тохируулаад ахиад эхлүүлж болно гэв. За. За тэр одоо энэ доотлын хэсэг тавиад тэр нөгөө бутлан гэжсэн шүү дээ. Бутлах гэдэг хэсэг дээр ингээд бид нар өрүүлж ингээд гараа тавиал явах хэвээр бид нарыг гараа тавих хугацаанд бутлаа гараа авах юм бол чинь бутлахаа болох юм биш шүү манайха. За саяны үр тариаг ингээд шууд бутлаад гараад. За энэ мөсийг буталчлаа. Мөсийг бас ингээд буталчихна. За цас шиг ин цас шиг те бутлаад тавьчлаа штэ мөсийг бас те. Тэгэхээр тэгээд бид нар одоо эндээс нөгөө угаах харган дээр ч гэсэн авчингуудаа манайхаа угаахтаа шууд ингээд нөгөө те тусад нь авч угаах гэдэг. Угаахтаа бас тусад нь авч угаах шаардлагагүйгээр манайхаа ус хийгээд тэр саяны тэ бутал нь угаана гэсэн хэсгээр дарахаар ингээд шууд өөр өөр нь угаалчих юм байна. Яа өөр өөр нь ингээд угаачаад тэгээд зайлж орхиорой гэж байна. Яа. Энэ бичлэгийг өднөр аваад дан чинь Солонгос дээр л гараа Монгол дээр одоогийн байдлаар ороагүй учраас юу нь байхгүй тий. Тэр ойлгоод чинь манайхан. За яг иймэрхүү төрлийн одоо юу маань ийм Окей. Иймэрхүү төрлийн Samsung-ийн дээр нь LG-ийн одоо бутлагчлахаараа бүр Samsung-ийн сая хэдэн зуутай байдаг хгүй юу? Тэгэхэд чинь сая 2-300 мянган вонтай байдаг. Тэгэхэд энд бол ерөөсөө тий бид нар бол маш ахтайхан үнээр авч байгаа хгүй юу? Shop маань бол 450 гэдэг чинь 580 185 мянган PV гэдэг бол хэр дайчгүй. Зэ. Э ингээ хэрэгэл чинь одоо манай яг бэлгээ юм чи авсны мэддэг юм байна. Миний хувьд амбин болор захирлаас нөгөө
бид нарт очихоор ингээд дайлаад байгаа штэ. Дамын болор захирал дээр очиод бас манайхан харж болж байна. За, саянаас гэрэлмаа захирал бас энийг аваад хэрглэж байгаа. За, надад бол өнгөрдөг жил авсан бас байдаг. Энийг өөр бусад захирлуудад одоо яаж хэрглэж байгааг би сайн санахгүй байна. Яг миний би захиалгын хийгээ гаргаж өгөө хэрглэж байгаа захирлуудаа эдгээр захирлуудыг мэдээд байна. Тэр та нар маань нэг авсан байхад их зүгээр их хэрэгтэй шүү. Ажилда бас маш сайн ашиглаарай. Тэ бутална, жүсээ гаргана, дээр нь ногоонуудаа хийгээл тавиад бидний зутан гаргаад дээр нь их хэмжээндээ бид нар 2 литр орчим гэхэр чинь нэг 4 5 хүн бол ингээ хөөхөн нэг нэг аяга юм жүг тэ хийгээд идчихээр байгаа байхгүй юу. Тэгээ энэ дотор нь сайн нөгөө ном байгаа. Тэр ном нь дээрээс ингээд ямар жүг, ямар зутанг яаж хийх вэ? Ямар ямар зутанг та нийлээд хийж болох вэ гэдэг ингээд нөгөө бидний жарыг нь бас хийгээд тавьсан байдгийн. Ингээд та хийгээд идээрээ ингэж ингэж идээрээ зөвлөгөө ном дээр нь тийм зөвлөгөө бас орсон байдаг. За, тэгээд жүсээ гаргахдаа тэгээ 3 минут. За, хэдүк жүс гээд бүр сайн чанарын одоо олон ногоо хайлж гаргасан жүсийг 25 минутын хугацаанд болгож гин, тэ. За, эрүүл мэндийн одоо конган жүг 29 минутанд болж гин. За, дүү юу буюу буурцны зутан 29 минутанд болгож байна. За, сүндүбү буюу дүпү гаргахад 29 минут болгож байна. За, хүүхдийн одоо зутан 28 минутанд. За, смути гэдэг бид нэр ногоо хийгээд сүү хийгээд би бол энэ дээр чи ногоо сүү алим банана гэж эдрийг холж аваад нэг смути гэж холиож өгд юм аа. Тэр эдрийг 1 минутын дотор ингээд гоё смути гаргаад ирчихдээ. За, тэр бүгдээрээ өөр юм гисэн тийм минуттай байгаа. Та аль нь дээр нь дарахаас те одоо бүх зүйл шалтгаална. За. Одоо ногоон дуртай жимс ногоо идэх дуртай бид нар шиг одоо яг ийм зөв хооллолт ярьж байгаа микробиомын зөв одоо гэцэнтэх микробиома бид нар ер нь бол ийм ногоо жимсээр буюу эслэгээр одоо маш сайн тэжээх хэрэгтэй байгаа шүү дээ тэ эслэг маш сайн орж иж бидний бидсэндээ хүчтэй микробиом хүчтэй байж чадна. Тэгвэл одоо олон төрлийн ногоо одоо яг манай Монголд чинь ногооны цаг байна. Энэ үед бид нэр олон зүйлийг ингээд дарж авбал дарж аваа хөлдөөж авч чаддаг бол хөлдөөж аваад өвлөлдөж идэх шин ногоонод нөөцлж авмаар байгаа байхгүй юу? Энэ тохиолдолд ямар ч исэн яаж бид нэртэй энэ жүсгийг энэ үед атайхан ашиглаж болох вэ? Тэгээ та сайн бодоод үзэхгүй юу? Ашиглаад ажих боломж бол зөндөө байна л да. За. Гэх мэтлэнгээр бид нэр одоо ногоонуудаа уухад амраар бүсн одоо аргаараа жүсээч гаргаад дуужуулж ийн зутангач хийгээд хийчих болж байна. Тэгээд гурван янзын үйлдэлтэй гэж ер нь бол хэлдэг байгаа байхгүй юу? Нөгөө буталж ийн, буцлагаж ийн, тэг халаад эн чин бодо бутлаад халаад шүүс газ гаргаж аваад гэдэг ийм гурван янзын үйлдэлтэй боломжтой гэж үзэж байгаа. За, тэгээд одоо спонсоргоны хувьд Солонгост удахгүй микробиомын сургалт 371-ийн хагасын өдөр болгон үргэлжилснээр ар дээр одоо яг энэ жемагийн тоогоо, жемагийн тэ индекс сүм плетик одоо энэ хэдэг жүсгийн эднэрээ ашиглаад Монголч гэсэн та нар маань бас яа ийм хоолоо хамтдаа хийж иддэг нэг гоё өдөрлөх цагийг гаргаад нэг бөөнөрөө цуглуулж одоо яг тийм Jemma Cookday ч юм уу, Jemma хоолны өдөр ч юм уу. Тэгээ тийм өдөр гаргаад бас энэ энийг хүмүүст баг боддоор үзүүлдэг бас цаг байвал их зүгээр юм аа. Хитүүлээ тэгж хийя, эхлүүлъя. Монголынхан минь, Миратлийн баг минь гэж ямар ч спонсор нь хагас өдрийн сургалтынхаа нэг цагийг микробиом сургалтын ар дээр шууд ийм хоолны одоо сургалтаа эхлүүлнэ гэж бас та нартаа ам гарчээ. За, иймэрхүү төрлөөр бид нэр бүх энэ тэ зутан эднэр хийж болох нэ. Үнэхээр амар, маш амар. Одоо өглөө хийгээд ясан өртөл би нөгөө хубаадны зутангаасаа гэрэлмэ цахил цэнгэл цахил хоёр дамцуулсан гоё болсон байдажлээ. Энд гоё аль юм бэ? Би бас цай тэр сая юунаас нөгөө нэг бид нэр Тайланд явахдаа нэлээд цай авсан байхгүй юу? Их гоё цайнууд авсан юм. Тэгээ тэр цайгаа
тусад нь ингээд яхаа аяг хайгаа л ясна гинт тнийгээ санаад эндээ бас би цайгаа буцалгажууж яасан болж илээ. Цайн дээр бол их гоё олгочихлээ. За. Тэгээ ийм юм ирж байгаа юм. За. Кэриан коп гэдэг одоо энэ дагаж ирдэг энэ коп бол хичнээн хэмжээгээр юу хийх үү гэдэг хэмжилт нь хийдэг коп ийм аяг дагаж ирж байгаа юм. За. Нүрэн бун гэд одоо бид нэр жоохон өтгөн зүйл хийгээ шахах болох юм бол энэ жимсийг мөн нөгөө бүр тэр чигээр нь бутлаад нөгөө өтгөнийг нь жоохон шүүгээ дан шүүсийг нь гаргаж авъя гэвэл бид нарт нэг марл ч юм уу нэг тэмхи өмөнд шүүгээд инүүгээр ингээд дарж авах юм эсвэл бүр юм нарийн шигшдэг одоо зүйлээр шигшээд энэ нахар зүйлээр ингээд дарах байхгүй юу. Тэгэх юм бол бид нар одоо шүүсийг нь гаргаж авахад ашиглана гэсэн. Тэгээ ахад ийм дотор нь юм угаадаг сойтог бас юм цагаан сойтог дагаж ирж байгаа. Тэгэд решипу гэдэг ийм нөө жарыг нь оруулсан. Бүх тус бүрт нь ингээд тайлбарлсан. Англи хэл дээр бас солонгос хэл дээр тайлбартай жижигхэн тайлбар ном нь бас дагаад ирж байгаа. Зя. Тэгэд 220 вольтд ажиллах юм байна. За, Америкт болохоор эн чинь 110 явцдаг. Америкт одоо шууд хэрэглэх боломжгүй юм бах та. Бас 220-д ажиллах юм байна шүү. За, жингийн хувьд болохоор 5.9 кг. Одоо мандат чинь 1 хайрцаг сойц, 1 хайрцаг самны одоо ингээл жингэн асуугаад байдаг. Тэгэхээр энэний 1 хайрцагаар гарах юм бол 5.9 кг юм байна шүү манайхаа. За. Тэгээ 220 вольтад ажиллана. За, одоо томын хувьд бол 210 мл литр гэнэ өргөн нь. За, өргөн нь өндөр нь болохоор 510, өргөн нь 540 гэж байна. За, ийм хэм одоо өндөр өргөн нэг нь харж болох нэ. За, энэ дээр юу хийсэн байна? Энэ бичлэгийг хамт хараад байна. За, жуус хийх аргыг усаа хийгээд ногоогоо хийгээд жимснүүдээ хүсэж хийгээд ерөөсөл янз янзаар энэний үг хийгээл тавиад байвал бас л тэгээ хийж тавиад рис хийгээл хийж тавиад рис хийгээд байвал энэ бид нар энийг бас хүмүүс олон хүмүүс хөрвүүлж чадхал юм байна. Яг юм жижигхэн богинохон рисүүд яваад байвал бас зүгээр л юм байна. За, энэ ахин нэг төрлийн хорин 5 минутын хугацаанд ухсаа хийгээд, альма хийгээд, луун хийгээд, ногоонуудаа хийгээд 25 минутын хугацаанд буцлагч агаад авах болж байгаа хэвээр тий. 2 литрээр гэдэг болохоор энэ авах болчихж байгаа байхгүй юу? За, ийм нэг арга юм байна. За, энд нөгөө нэг миний хийгээд байгаа өнөөдөр хийдэг хубаг. Энэ хубагаа ингэж бэлдэж тавьж агаад. Энэ жуус, энэ манай миксер болохоор үнэхээр амархан хийж байгаа байхгүй юу? Өмнө нь би бүр их хэцүү хийдэг байсан. Жохон будаа хийгээд 800 мг ус хийгээд давс хийгээд хийж байна энд бол. За, давсаа хийгээд таглала. Конган жүг гэх тэрэн дээр дарсан. Өөрө болох юм бол тэ мэдээ өгнө зөөр ингээ өргчихөө гэнэ. Энд жоохон будаа хийгээ боловччихын. За, давс бас хийсэн. Одоо ингэ хийчих чинь нөгөө бид нэр одоо хүүхдүүдтэй өглөө өдөр явахт нь
хөнгөн эдүүлчих юм хэрэгтэй байгаад байдаг шүү те. Энэ бүр айтайхан байгаас манайхан. Ээж нарт бол их хэрэгтэй байгаа юм да. За энэ хүн буурцгаар дүү юу буурцгаар нөгөө буурцгийн сүүх их гэж дүү юу гэдэг дээр тавиал болоо. За ингээл дүү юу. За дүү юу би ястаа хийж үзээгүй юм бэ? Нэг нэг хийж үзмээр юм биш үү? За энэ 28 минутанд хүүхдийн хоол бэлтжин. За сонгино хилээ. Лоон хилээ, хулуу хилээ, жоохон будаа хилээ. Ус орлоо. За усаа хийгээд сонгино лоон хулуугаа хилээ, жоохон маха хийж байна. Будаа хилээ. Вау. Би ингэж хийж үзээгүй байгаа. Ингэж хийж үзэх хэрэгтэй юм байна. EU шиг хүүхдийн хоолн дээр гээд EU шиг гээд хийдэг заасан да хүүхдийн хоол гэдэг хэсэг дээр дараал. Өөрө буцаж буцалж байгаа тэгээд дараа нь ингээд буталчихж байгаа байхгүй юу? Нэг хүүхдүүдтэй ээжүүдтэй бол хүүхдийн EU шиг хийхэд бол үнэхээр амар юм байна. Ингэж би нэг чиж үздэг байгаа энэ хоолыг нь. За энэ ногоон жүсийг нэг хийсэн байна. Ногоон жүс. Алим ногоон навчнууд хийгээд усан үзэм хийгээд супер. За ийм ногоон зутан хийгээд авах ч гэсэн амархан байна да. За компанига мандан суф. За энэ шүл. Хүмүүс хийгээд өгөрцөй хийгээд, брокколи хийгээд, сонгино хийгээд. Төмс 300 грамм, брокколи 120 грамм, ям. Сонгино. Вау, жоохон сен крем, тэгээ чиз бислэг хийгээд, ус хийгээд. Яа, үнэн гоё юм болчихын даа чи. За энэ пүнсес судун мод. За энийг бол хэдүүлээ ойлгоо авцсан. Тогтоогоо ойлгоцсон. Окей. Усаа цэвэрлэхээ бол ойлгоцсон тий. За. Окей. Зя. Ингэж хэрэглэхэд байна да. Гой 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 янз янзаар нь бид нэр хийх боломжтой байна. Энэ яг л одоо гэрээ эзэгтэй нарын за өндөр настай аав ээжүүдтэй ч гэсэндээ бүхэлдээ том юм өрнөд чадхаа болчтой штэ настангууд. Тэгэр аав ээжтэй ч гэсэндээ юм хөнгөн төрлийн гой зутан янз янз юм ихэд бид нэр үнэхээр таны ажлыг хөнгөвчилж өгсдөг гайхалтайд бол энд байна. За миний хийж үзээг гой гой зутангууд бол энд байна. Хийж үзээд хийж үзээд ер нь бол тамаар л юм байна гэж бодлаа. Окей. Аа үгээр өнөөдрийн одоо Ronic Hedukjuski гэж за Gemma-гийн миксер гээд спонсор нь бол нэрлээд явчихдаа. Тэгэхээр Gemma-гийн миксер аа ийм онцлогтой байна. Ингиж ажилуулах нь байна. Аа энэ одоо бичлэгийг ямарчсан. Юуруу